Монголын уламжлалт, өв соёл, зан заншил, ардын язгуур урлаг нь үндэсний бахархал, үнэт зүйлсийн нэг яахаргүй мөн билээ. Энэхүү үнэлж баршгүй өв соёлыг хадгалж, хамгаалж, хойч үедээ уламжлуулан өвлүүлэх нь Монгол хүн бүрийн эрхэм үүрэг юм. Nanjid гэсэн тийм поочрогтой, Nanjid гэсэн хондон үйл хөдлөлтөй хүн шүү гэдгийг одоо өндөр насндаа хүртэл харуулж чадж байсан. Багш маань өөрийн одоо амьдралын одоо 60 гаруй жилийг яг язгуур бие биелэхийг маш нарийн сайн судалж түүнийг одоо сургалтанд оруулснаар Монгол бүжгийн нам бүтрхийг ялгаа салгаа гаргахад хамгийн хүнтэй нэмэр оруулсан, хувь нэмэр оруулсан бол одоо яхаа манай багш Nanjid багш маань байгаамаа. Nanjid багшийн энэ судалгаанд оруулсан хувь нэмрийг улмад одоо нэр хүндтэй болно. Nanjid багшийн тухай хэлэхэд Монголын ахмад үеийн бүжигчид бол бүгд нүдэнд үзэгдэж байгаамаа. Nanjid багш бол Монголын бүжгийн урлагийн салбарт бүжгийн гал тугаанд өөрийн гэсэн өнгөстэй ийм нэг одоо хувьдгай юмаа гэж миний багш тийм гайхамшигтай. Монгол бүжгийн ид шид уран тансгийг дэлхийн ард түмэнд мэдрүүлж явсан энэ хүн бол Дунжаагийн Nanjid билээ. Монголын бүжгийн одоо үүсэл гарвал хаанаас ихтэй юм бэ? Жишээлбэл одоо зан үйлийн гарвалтай байдаг. Монголчууд одоо эзэн Чингис хааны үед 13 дугаар зууны үед бөөгийн шажинтай байж гэж. Тэгэхээр бөөгийн одоо энэ тай дахлаг газар лустай хандж байгаа хандлага ер нь Монгол хүний энэ лусыг амьтаа гэж үздэг үзэл. Тэгээд байгаль цагварыг аятай таатай байлгахын тулд өөрсдийнхөө амьдралыг тайван амгалан өөрсдөө өгөөчтэй хожуу үедээ бас халгаа багтай байлгахын тулд энэ их том зан үйлүүдийг монголчууд хийдэг юм байна гэж. Тэрний зан үйлүүдийн үйлдэл хөдөлгөөнүүдийг уран сайхны болгоод, тайзны болгоод амьлуулж ингэж нарийн их судалгааны үндслэн дээр бүжгийн бүжгэлдэг хүн бол энэ Nanjid гоё юм байна. Тийм учраас Nanjid багшийн нэгэн онцлог зүйл байвал Nanjid багш тэр хүнийг энэ хүн судалгааны үндсэн дээр судалж, бичиж өөрийн бие тохирсон өөрийнхөө хөдөлгөөнийг бий болгоод тэрийгэ хөгжүүлж чадах өөрийнхөө оюун ухаанаар биелж чадах энэ онцлогийг хараад тэр хүнийг бүжгийн одоо хичээл хийх үү судалгааны үндсэн дээр чи ажиллаа гэдэг үүрэг өгсөн байна. Тэгээд энд бол Монгол бүжиг гэдэг бол энэ дэлхийн энэ бидний сонгодог гэж яриад байдаг энэ одоо балет байна. Энийг өөрөө бие даасан үндэсний сонгодог урлагийн төрөл байна. Тэгээд энийг бол нэр томьёонд оруулж энэ бүх хөдөлгөөнүүдийг одоо нэршүүлж нэр томьёонд ингэж оруулж чиглэхгүй бол энэ бол цаашдаа сургалт тэгээд судалгаа тэгээд Монгол бүжгийн цаашдын хөгжилд бол одоо нэр томьёогоор явахгүй гэдгийг одоо Nanjid багш ойлгосон ба. Багш маань өөрийн одоо амьдралын одоо 60 гаруй жилийг яг язгуур бие биелэхийг маш нарийн сайн судалж түүнийг одоо сургалтанд оруулснаар язгуур бие биелгээний үндэс суурин дээр одоо зохицсон бүжгийн дэг найруулга тэр дундаа Монгол бүжгийн одоо зохиомжийг хэрхэн одоо балетмейстер буюу бүжиг дэглэгчээр сурж байгаа оюутнуудад заах вэ гэдэг дээр өөрийнх нь унган авьяас мөн одоо амьдралын туршдаа одоо судалж мэдсэн тэр нарийн зүйлсийг шингээсэн маш нарийн хичээлүүдийг бидэнд ордог байсан. Дунжаагийн Nanjid гэдэг энэ хүн хуучнаар Дэлгэр хаан уулын хушуу буюу одоогийн Хөвсгөл аймгийн Цагаан үр сүмийн нутагт төржээ. Бүдүүлэг харанхуй нийгмийг тухайн үед соён гэгэрүүлж байсан сүм хийдийг даян дээрхийн хүрээний цам майдарт ээждийн хөтлүүлэн очисон 5 настай охин Nanjid-ийн сэтгэлд содон сонин цамын хувцас өмсгөл үйл хөдлөл нь зураг мэт тод үлдсэн байлаа. Мөн уйлган голын ногоон ширгэн дээр бөөлсөн чүр зайрангийн этгээд сонин хөдөлгөөнийг хоньны бэлчээрт дуурайан бүжгэлдэг байсан нь Nanjid-ийн Монгол бүжгийн урлагт нэр төрөн мөнхлөн үлдээхийн хүслийг бадраасан хүүхэд насны зөн совин байжээ. Ардын ансамбл би 28 жил бүжиглээд тэгээд багш болсон. Nanjid багш ийм одоо юугаар удирдлагаар
Тэгээ бүжгээ хийж явлаа. Анх нь одоо сургууль төгсөөд ирэхэд Зовсон гомб улсын гавьяа жүжигчин Зовсон гомб багш. Тэр багшууд бол аимшигтай хатуу багш байдаг. Хийж чадахгүй чи яв чи юу хийж чадахгүй яв гар зай тэгээд үгүй би хийж чадсан багшаа гээд уйлаа тэгээд өөрийнхөө л одоо зоргоор л одоо бүжиг сурсан хүн дээ. Нанжидыг мэддэг усаар 40 хэдэн жил болж байна. Залуудаа улсын ардын дуу бүжгийн чуулгад бүжигчин байсан. Тэгвэл энэ Монгол бүжгийг бол ялангуяа баруун Монголын бие биелэг Монгол үндэстэн язгуур бүжгийг бол маш сайн хийдэг. Нанжид бол ерөөсөө төрхийн бүжигчин хүн юм. Ардын бүжигчин хүн юм. Ийм учраас Нанжидын хийсэн бүжиг болгон, Нанжидын одоо дэглэсэн бүжиг болгон, Нанжидын заасан бүжиг болгон хүний сэтгэл заавал үлддэг. Энэ бол нэг насны үйл явдал байхгүй. Өөрөө их одоо чадaltaй сайхан бүжигчин, их сайхан хөөрхөн бүжиглэн, их дотоод сэтгэлтэй ийм бүжигчин байсан. Тэгээд өөрөө бүжиглэхээс гадна их олон сайхан бүжгүүд дэглэсэн. Их сайн одоо бүжиг дэглэгч, сайн багш, ийм олон талын одоо мэдлэгтэй ийм сайхан уран бүтээлч байгаамаа. Монголын олон ястан үндэсний бүжгийг нэвтрхий мэддэг хүн юм. Энэ бол зүгээр нэг одоо сураад юм уу, заалгаад сурчих асуудал биш юм биш үү те. Энэ бол ууд хүний яс цуснд өсө төлөх төр одоо сан төрхөнд нь байсан одоо зам чанар юм гэж хоёдаа бодож байгаа юм. Ийм учраас Нанжидыг бүжиглэхэд ч хүн их бахархдаг. Нанжидаар бүжиг заалгасан хүн ч их бахархдаг. Нанжидын сайд байна гэдэг бол невтрийн хэрэг үнэхээр. Нанжидын бүжиглж байгааг харна үзнэ гэдэг бол бас невтрийн хэрэг. Сэвжид ярьдаг байсан юм. Би одоо Нанжидаас л айдаг гэж. Нанжид бол тэр ялангуяа баруун Монголын энэ бие биелгэнүүдийг бол нэвт одоо их сайн мэддэг. Их сайн судалгаатай. Өөрөө ч их сайхан тийм натур яг жинхэнэ одоо ардын биелгээр биелдэг ийм хүн. Нанжид бол энэ Монголын бүжгийн урлагийг хөдөө орон нутагт түгээх, сурталчлах энэ ажил одоо Нанжидын очоогүй аймаг сум гэж энэ хавар хамгийн сүүлэгтэлтэй өмнө хурд байсан мэднэ. Одоо ингэж Монголын бүжгийн урлагийн хөдөөгийн ард түмэнд суралцж өөрийн биеэр үзүүлж олон шавн дээр сургаж ингэж ирээдүйн Монголын бүжгийн урлагийн ирээдүйг тавьсан ийм хүн байгаа юм. Дайны ихэр бас дарийн утаа намжаагүй эх орны дайны үе буюу 1945 он. Улсын эстрад концертын товчооныхан Хөвсгөл далайн ирэг дээрх хатгал тосгонд очиж тоглолт хийжээ. Урлагийн бригадынханд ч тосгоны сурагчид авиас бэлгэн үзүүлж концерт тоглож сонирхуулахад өнөөдрийн энэл нэвтрүүлгийн маань Голбаатар 15 настай Нанжид охин Орос улаан цэргийн бүжгийг бүжиглсэн нь тэнд явсан урлагийн томчуудын анхаарлыг гойд татсан байна. Азтай энэл өдрөөс түүний насан туршдаа үнэнчээр зүтгэх бүжигчний зам эхэлсэн түүхтэй. Багшийн одоо тэр их тэр хүч, хөс, сэтгэл, оюун ухаан бол үнэхээр надад бол миний бие сэтгэл шингэсэн гэж боддог. Багшууд тэр ирчтэй хүчтэй тэр онгод хиймээр судалсан бүх судалгаа, материал бүх юм бол бид нар зааж авсан учраас өнөөдөр бид нар бол Монгол бүжгийг хийх, Монгол бүжгийг дэглэх энэ одоо ойрдын бие биелгээ төв алхахын бүжиг, зөв Монголын бүжигтэй ялгаа салгааг ойлгох, судлах, түгээн дэлгэрүүлэх, за бүжиг дэглэх, бүжгээс гадна бүжгийн жүжиг хүртлээ одоо дэглэж бүтээж байгаа. Бас хэд хэдэн одоо чиглэлээр одоо ажиллаж ирсэн хүн байна гэж харж байгаа юм. За нэгдүгээрт нь бол ялангуяа одоо баруун Монголын бие биелгээний соёлыг бол маш сайн судалсан. Баруун Монголын одоо алдартай биечид ялангуяа Харжамын, Баян, Бадам гэх мэт алдартай биечид байх үед тэр хүмүүсүүдээс одоо өөрөө заалгаж, суралцаж ингэж одоо өөрийн биедээ одоо шингээж авсан ийм мундаг одоо судлаач бас уран бүтээлч хүн. Тэгээд Нанжид багш бол одоо олон гоцлол бүжиг дотроо одоо миний нэг сонирхолтой юм бол одоо тэр одоо дудар гэдэг юм хүүхдийн бүжигт бол бүжиглсэн нэг сонин эрхий шигч гэдэг юм уу тийм ээ.
За тэгээд Nanjid багш маань бол дараа нь бол Монгол бүжгийн судалгаанд их анхаарал хандуулж эхэлсэн. Тухайлбал хэлэх юм бол ер нь 1993 оноос өдий хүртэл соёл урлагийн их сургуульд багш. Тэгээд аглах багш, профессор, зөвлөх профессор хүртэл ажиллах энэ бүх хугацаанд за Монгол бүжгийн тухай олон цуврал ном сургачдыг зохиосон. 1972 онд шиг санаж байна энэ одоо Монгол ардын бүжгийн үндсэн дасгалууд гэж. Энэ дасгалууд бол үндсэндээ Монгол бүжиг заах, Монгол ардын бүжиг заах юм гол гарын авлага болж хойч үедээ үлдээсэн байж байгаа. За тэндээс хойш одоо Монгол бүжгийн дэг нам зохиомж гэдэг ном байна. За тэгээд бвжgiin гайхамшиг гэж одоо миний лав хамгийн их таашаадаг. Үндсэндээ одоо манай баруун Монголоос гаралтай ардын бвжgiiний одоо үндсэн хөдөлгөөнүүд, тэдний хоорондын өвөрмөц онцлогууд, тэгээд гол утга энэ бүхнийг бол маш сайхан тайлбарласан. 15 наснда улсын ардын дуу бүжгийн чуулгын өндөр босгыг алхаж орсон Nanjid хэлийн чандад болсон олон тэмцээн уралдаанд авьяас бэлгэн сорж Монгол улсын нэрийг Монгол бүжгийн гайхамшигыг хагас 100 жилийн тэртээд дэлхий дахинд бишрүүлж гайхашруулж явжээ. Дэлхийн залуучууд оюутны 4, 5, 6 дугаар их наадамд амжилттай оролцсон. Польш, Румын, Казахстан, Болгар, Герман, Оросын холбооны улс, Хятад зэрэг олон оронд айлчлан тоглож Монгол бүжгийн ид шид уран тансгийг дэлхийн ард түмэнд мэдрүүлж явсан энэ хүн бол bvjgiin Nanjid билээ. Дэлхийн залуучууд оюутны их наадам гэдэг маань одоо олон одоо улс үндэстэн ордог, олон одоо улс үндэстэн урлагийн одоо бүтээлүүд явдаг. Одоо анхны 1, 2, 3 дугаар наадамд бол тийм медаль одоо тэмцээн болдог. Тэгээ 3, 4-өөсөө эхэлж бол одоо урлагийн тэмцээн болж хувирсан олон одоо урд нэмэхэд уулзалт одоо дайн дайжны ийг одоо эсэргүүцсэн ийм одоо үжил санааны дор явдаг байсан бол 4 дугаар 5 дугаар фестивалаас бол одоо олон ардын урлагийн наадам тэмцээн болсон. За энэ дээр одоо Курвазын дэглэлд эрх шиг гэдэг ийм бүжгээр 3 хүн одоо гоцож эрх шиг гэдэг бүжиг одоо оролцсон, тэмцээнд оролцсон. Тэгээд одоо тэмцээн гэдгийг чи би одоо залуу байхад яаж мэдгүй. Тэгээд эрх шиг тоглоод тайзан дээр тоглосон дуусахтаа зэрэг алга ташаа зэрэг чи нийжгнээ дуулаад яриад гууглаад ингээд ийсэн. Тэгээд гараад ёслох гэсэн чи ёслуулаагүй. Уг нь ёслсон бол бүр их сайн байсан юм байна. Тэгээд тэр үе чинь Монголын талаас одоо жүрээ суудаг гэж байсан баг юу? Фестивалуудад газрын жүрээ. Тэгэхэд манай жүрээ юу одоо дамжин сонгоо байсан юм уу за? Бэлгийн дамжин сонгоо байсан. Тэгээ бүжгийн талаар бол ерөөсөө байхгүй. Тэгээд одоо фестивалууд дуусах гэж яадаг. Одоо энэ үгүй миний эрх шиг одоо бидний эрх шиг бол одоо хачиг хүлээж авсан одоо яагаад бидэнд шагнад өгөөгүй юм бол гэж одоо тэгээ сонио хараад одоо энд сонио байгаа да тийм одоо Монголыг гэсэн одоо бичиг нь байж байгаа. Тэгээд ирээдээс Монголын Nanjid гэсэн бичиг байж яхад би одоо юу яасан л да. Ой одоо бид нар одоо шагнал авцсан байна гэдэг нь дарга дээр орохгүй. Тэгэхэд тэрний одоо маргааш явна гэж яхта тэр бистуудынхаа шагналыг авч ирсэн. Иймд хөвгтэй явдал дээр үе чинь шагнал магдан авна гэж боддоггүй бүжигээ их тоодгүй юм л байсан юм. Эрх шиг гэдэг бүжиг 5 дугаар фестивалийн 3 дугаар шагналыг авлаа.
Тухайн үеийн нам засгийн хуваарлсан хэрэгцээт газруудад очиж ажиллах нь тэр үеийнхний заавал биелүүлэх хатуу үүрэг байлаа. Түүнийг улсын ардын дуужгийн чуулгад гоцлол бүжигчнэр, Говьолтой аймгийн Алтай чуулга, Багшийн сургууль, Өмнөг аймгийн Хөгжимт драмын театр, Соёлын коллеж, Соёл урлагийн их сургуулийн бүжгийн багш гээд хөдөө орон нутаг театрууд, урлаг соёлын мэргэжилтэн бэлтгэх гол сургуулиудад багш мэргэжилтнээр томилж байлаа. Тэр багшийн дэглэсэн ботхон тишиний бүжиг дотор бол ерөөсөө тэр 1-3 дугаар ангийн жоохон хүүхдүүд бол ботхот 7, 8, 9, 10 нас за яг 11, 12 та хүүхэд байсан байж болно. Тэр нь бол нэлээд том торон болцсон. Тийм хэмжээний хүүхдүүдийг одоо ингээд 32 хүүхэд шиг санаж цуглуулсан. Шалгаж аваад. Тэгээд тэр бол гайхамшигтай уран бүтээл. Тэр бол би яагаад гайхамшигтай уран бүтээл гэж юм гэхээр тийм уран бүтээл, тийм одоо таман хошуу малаараа тэгээд тийм хөөрхөн ботго тормоор бүжиг тавьсан тийм уран бүтээлч бүжиг дэглэгч хүн ер нь байхгүй. Тэрнийг бол одоо ерөөсөө Өмнөг аймагч маш олон гадаадын жуулчтай, маш их гадаадын жуулчид одоо үздэг. Тэгэл одоо баяр наадан болоход цэнгэл түрээлэн дүүрэн тэр одоо ботхон тишийг мэдхгүй, хийдгүү, сонсдгүү тийм хүүхэд байдгүй. Тэгж одоо говийн одоо тэмээний одоо тэр нялх ботго тормны өнгө зүсийг тэгж гаргаснараа би багшигаа бол маш их мундаг дэглэж хүн одоо нутаг орны өнгө зүсийг маш сайн харж явдаг хүн гэж би ингэж боддог. Тэгээд тэр ботхон тишээ бол Монгол бол нэг номерын уран бүтээл дээ. Түүний уралсан, дэглэсэн бүжиг бүхэнд Тэнгэрийн үйл, говийн салхи, тэнгисийн чимээ, уулын өндөр, усны уран, хүний говь цалан, ялдам төрх, угал зэмэт нарийн шагла, уянга мэт торгон мэдрэмж, байгалийн болоод ан амтан, араатан жигүртэн, үндэстэн ястан бүхний аашаяг зан үйл бүгд бий. 84 онд энэ Өмнөг аймгийн соёл урлагийн 10 хоног болж исэн да одоо тэнд бэлтгэл хийж байсан юм. Тэгээд тэр үед ч одоо соёл урлаг гэдэг чинь мундаг хөгжилтэй байсан цаг үедээ тэр чинь 5 жил болоод аймгийн соёлын одоо 10 хоног бол Улаанбаатарт болдог байлаа шүү дээ. Тэгээд Өмнөг аймагт бид нар явсан. Тэр Өмнөг аймгийн хоёул одоо соёл урлаг хоногийг бэлтгэнэ гэж аяла. Тэнд бүжиг хийн. Би эдгээр утгыг авч явна гэсэн мөлий нөгдөг чинь. Тэгэл хоёул аймагт онгоц руу очиад аймагт аймгийн дарга махтай уулзаад одоо бүжиг тавина. Би нэг сайхан ботхны тухай, тэмээний тухай бүжиг хийн. Би эдгээр утгыг аваад явна гэж соёлын хэлсэн дарагтаа нэг 60 сунж бол хоёулаа дурагшаа өмнөг намуун сумчуудыг тийшээ очиж хөдөө элсэн дээр ороо болцоо. Тэгээд айл тоноод өглөө ботго гарна гэж Nanjid гоо тэгээд тэгэл хоёулаа гараад л тэгсэн чинь тэр их гоё юм бэлээ. Тэр их гоё элсэн тэр гоё тав толгодын дунд нь ботгоо харамжсан өглөөндө ботгоо ингээл уях гал арамчаал аргамжаасан тавлаа. Тэр ботгоны гоё хөдлөн гэдэг чи гачин гоё. Тэр нь одоо их гоё юм бэлээ. Гүйж байгаа ботгон чинь тавраад л тэгэл тэр инг бойлж яана гэдэг чинь тэмээ бойлно гэж ерөөсөө нэг хөгжим гачин гоё хөгжим сонсогдож байгаа хүмүүс те. Тэмээ бойлонтой өнгө тэмээний тэр хааланы өнгө бойлж байгаа тэр ер нь их гоё юм шиг энэ морин хурд дуурайч байгаа юм шиг хөгжим сонсогдоод байдаг юм бэлээ. Би тэгж их ухаарсан. Тэгэл хоёул одоо ботгоо хараад ботгын тишиж гүйж байгаа тэр тоглож байгааг нь хараад хоёлаа. За чи өнөө шинэ одоо очиж хөгжим юм биш. Тэгэл намайг одоо шууд тулгалаа л да. Тэгэл шууд аймгийн төвдөө соёлын хотод очиж шөнжингөө суугаад хөгжим бэлдсэн хоёлаа. Одоо Nanjid гооч ирээгөөс тэгээ өглөө ирээд л тэр гүндэг маа гэж одоо энэ оюунгаа одоо охин байсан тэр төгөл төр хуурч явуулсан. Тэгээ би нэг төгөл төр хуурд калбараа биччихээд гүндэг маатайгаа тоглоосон чинь тоглолоо нэг сургууль хийж гал цаашаа сайн сургуулийг сонсохгүй бол Nanjid гооч сүйтгэн шүү. Буруу дуурах юм бол амдна гэж байхгүй. Чи яг миний бичсэнийг л яг номооронд цэбэр нь сонсгоно гэж. Тэгээд нөгөө сургууль хийлаа, гүндэг сургууль хийж гал. Тэгээд Nanjid гоо цочд бодол байсан чинь дуудаад л. Хөгжим сонсоод гэсэн. Яг л уцаа би дуусан тэгж байгаа болтой. Тэгэл гүйгээд ирлээ. Тэгээ хөгжим сонсоод болсон бай. Ямар засвар байхгүй. Хоёул одоо би одоо өнөөдөр бүжиг эхлэх гэсэн. Тэгсэн чинь аймгийн тэр хүүхдүүд соёлын урлагаараа хоногч байгаа 20-од хүүхдүүд хүрээд ирсэн чинь 30 ажин болоо юм. Чихтэйхэн хөөх юм жоохон хүрээд ирсэн. Тэгээд ботхон дэшээ гэж тэгж анх битэр чинь тэгж ботхон дэшээ хийж гаргасан юм да. Nanjid байглаас заяасан гайхалтай бүжигчин сайн бүжиг дэглээж төдийгүй Монгол бүжгийн бие биелгээг хойч үедээ өвлүүлэх их үйлсэд бие сэтгэлэн бүрэн зориулсан хүн.
Нанжидын Монгол бүжгийн нарийн техник, сурах арга барилыг наривчлан судалсан сурах бичиг, ном товхимол зохиолуудыг боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамнаас их дээд сургуулиудад үзэх сурах бичгээр баталсан байна. Бүжиглэхээс гадна бүжиг дэглэж гэж хийм. Бүжигчин гэж хийм. Бүжиг гэж юу юм гэдгийг одоо хожуу үедээ өөрийнхөө сурсанаас гадна судалгааны энэ бүтээл ном судраа болгож гаргасан байна л да. Жишээлбэл одоо миний энд энэ Nanjid багшийн Монгол бүжгийн дэг зохиомж гэж нэртэй өөрийнх нь бичсэн юм ном энэ Баярбаатар гэж дагарынхын шавийн зурагтай юм ном байна. Тэгээ энэ номыг нэлээд одоо уншиж харж байлаа л да. Ягаад гэвэл би өөрөө Монголын үндэсний урлагийн уламжлалыг энэ Монголын энэ сонгодог жигдэг жайгийг дэлхийд түгэх юмсан гэсэн зорилготойгоор энэ баруун хоорхон, мэлийн битсуур за тэгэл товшуур гэж Монголын үндэсний одоо хөгжмүүдээс гадна тэрнтэй уялдсан одоо бүжгийн дэг жайг Монголынхаа үндэсний бүжиг үйл хөдлөлийг дэлхийн дэвжинд гаргах юмсан гэсэн зорилго маань ер нь өндөр түвшинд хүрээд явж байгаа юм. Тэгэхээр зэрэг одоо энэ Nanjid дугаар номыг унших жишээтэй эдний шавнартай хамтарч ажилладаг. Багш мануудууд яг энэ хугацаанд 5 одоо номыг бичсэн байдаг. За анхныхаа номыг бол Монгол улсын 100-ны мантай бүжиг дэглээч төрийн сойрхолт Сэвжид багшийн одоо санаачлагаар Nanjid багшид үүрэг өгч одоо анхны одоо бүжгийн дасгалын номыг бол гаргасан байдаг. За энээс хойш өөрөө одоо өөрийнхөө хийсэн судалгаан дээр туршиглээд одоо Монгол бүжгийн одоо сургалтын дасгал бол бас Монгол гисэн өвөрмөц онцлогийг илтгэсэн юм байх ёстой юм байна гэж үзээд одоо Монгол бүжгийн дасгалыг бол бас шинээр хийсэн байж байгаа юм. Нялх балжирхан наснаас сан шимтэн нэгэн насны эрхэм зорилгоон болгосон Монгол ардын бүжиг бие биелгээний гайхамшигын төлөө зүтгэсэн Nanjid-ийн бүтээлийг Монголын бүжгийн урлагт хөл тавьж хүчин зүтгэсэн бүжигчин бүхэн мэднэ. Бас үзэгч олонч мартаагүй үзье. Ийхүү бүжгийн бүтээл бүр нь олонний хүртээл болно гэдэг. Тухайн хүнээс цуцагшгүй дайчин чанар, зориг төвчээр ууггүй хөдөлмөрч занг шаардна. Монгол нутгийг тэр чигээр нь самнан судалсан судалгаа болон нутгийн ястан үндэстэн ардын бие чидтэй нүүр тулан уулзаж өөрөө биелэж явсны үр дүнд эдгээр бүтээл нь олон жилийн настай байж дэлхийн дэвжээнд орон зайгаан эзлэн байх. Ардын бүжгийг судалдаг мэддэг улсууд их бий олон байсан. Одоо жавцсан гэж байсан, холимуудаа гавьяаж өгсөн жавцсан гэж байсан. За тэгэл долгор олон хүн бий Сэвжид багшаас ахуулаад. Энэ дотор чихэн бие биелгээг мэрэгжлийн төвшөнд хүргэж мэрэгжлийн бүжигчин эзэмшүүлэхэд энэ соёлын их сургуульд ажилласан цагаасаа бол би өндөр одоо шатанд хүргэж өгсөн. Одоо Nanjid-ийн соёлын их сургуулиас төгссөн шавнараас одоо олон жил болчих. Одоо эдний бие биелгээ хийж байгаа бидний хийж байсан шал өөр төрхтэй өөр хэлбэр төрстэй шууд тийм шууд авчих чадхааргүй. Ийм хэмжээнд хүртэл Nanjid бол энийг мэрэгжлийн төвшөнд төргөж өгсөн. Чи ийм төрөл дээр ажиллах хэрэгтэй юм шүү гэж шав бүхнийхээ онцлог өөр нь хийж чадах. Энэ олон Монголын үндэстэн яснуудын өөрөмбө заншлыг олж авах ухааныг өөрөөсөнд нь эзэмшсэн хөдөлж чадах ухааныхан бодол төр жишээ нь одоо мод олон салаа ургадаг гэдэг шиг сайн үндэс дотроос модны олон салаан дотроос энэ олон шавнартай өөрийнхөө ургах тэр бүжгийн их авиасыг шавнартаа илж өгсөн түүний нэг нь одоо Nanjid багш. Ер нь энэ бүжгийн одоо хөдөлгөөн гэдэг бол ерөөс монголчуудын зан үйл тэр мэдлэг хөндлөхөөс эхэлт юм гээл. Тэгэл зөвхөн гар гэдэг чинь мэндийн гар, баярын гар гэж байна. Манайхан ч тэр сорын зурхаа дээр зогсож байгаа онлоо гэл ингээд баярын ингээд гар. Тэр энтрийг бүгдийг ингээд нэршүүлээд сайхан яг Монгол энэ алхаа малхаа гэжсэн соёлцох, махилцах, тойлцох тэр тэгээд зогсолт гэж би түрүү ярьсан. Одоо бол гар гэдэг тийм юу. Тэгээд одоо суулт гэж чинь 6 янзын суулт гэж нэрлсэн байна.
Тэгж суун, ингэж суулт гэд тэр болгоно нь энэ бүжгийн хөдөлгөөнийхөө яг тэр хөдөлгөөндөө загтсан. Тэгээд Монгол одоо нэршил, Монгол зан үйлтэй уялдсан ийм нэрүүд нэршүүлсэн маш одоо чухал судалгааны ач холбогдол болсон. Магадгүй багш өөрөө ч энийг бид энэ хойч үед ямар их ач холбогдолтой вэ гэдгийг хойч үеийн цаг хугацаа өнгөрөх тусам ямар их одоо юу буянтай, ямар одоо том энэ бүжгийн урлагт том одоо суур тавьж өгөө гэдгийг бол улам одоо мэддэг нь одоо Nanjid багшийн энэ судалгаанд оруулсан хувь нэмрийг улам одоо нэр хүндтэй болно. Улам одоо олзуурах болно л гэж би хэлэх гэсэн. Багш гэдэг Nanjid багш маань бол Монгол бүжгөл бүх бие сэтгэлээрээ биелэн бүждэг. Би хувь хүн биелэг гэж орохоор одоо бүжиг наадан болж урддаг. Би биелгээ гэдэг монголчууд нь дахих, шүтэх, мөргөл, бишрэл, хүндлэх, мэдлэх, ёс бүх юмыг одоо өөрийн бие сэтгэлдээ агуулсан байдаг учраас монголчууд энэ бүжгээ биелгээ гэж нэрлэжээ гэж. Тийм учраас багшийн маань одоо хийж бүтээсэн сайхан бүтээлүүдийг бол одоо бид нар бүжгэлж байна. Олон сайхан бүжгүүдийг бол манай бүжигт бүжгэлж байна. Дээрээс нь багшийн одоо заасан сургалтын заах аргац бол маш онцлог, үнэхээр онцлог. Монголд бол үндсэндээ бол ардын багш доллар сүрэн багш бол хөгжин бүжигт одоо сонгодог бүжгийн үндсэн суурь дээр Монгол бүжгийн гар одоо цэвэр одоо байх тэр сургалтын системийг бий болгосон. Nanjid багш бол яг бие биелгээний сургалтыг баяр дөрөвдөрийнхаа зогсон төв алах гэдэг бие биелгээний сургалтыг одоо бий болгосноор энэ хоёр том Монголын хатаа хаан бол хоёр том агуу сургалт хийсэн учраас Монголын бүжигчд ийм сайн байдаг, тэнгэр сайтай, энэ тэнд уралдаан тэмцээнд ороход дандаа тэргүүлж яадаг, төрүүлж яадаг. Ийм учиртай юм аа. Өнөөдөр соёл урлагийн байгууллагуудын тайзыг эзэгнэнхэн байгаа бүжгийн урлагийн залхамж халаа нүүр царай болон гялалзаж ява олон шавнар нь Nanjid багшийнхаа эрхэм чанар ад гавьяаг хүндлэн ярьдаг. Жишээлх юм бол яг бид нар оюутнууд байсан учраас одоо өөрийнх нь өгсөн хөдөлгөөнүүдийг мартах тий бас андуу хийх одоо яг үндсэн амбыг одоо зөө гаргаж чадахгүй байх тийм тохиолдлууд маш их гардаг байсан. Тэг тоолонд л Nanjid багш маань миний хөө эн чинь ийм бишээ гэдэл дахин одоо шинэ хөдөлгөөн өгж бид нарыг одоо маш их сайн хөглөдөг байсан. Нэг өсөндөө одоо нэг хөдөлгөөнийг ингэж олон давтах гэхээсээ илүү хичээлийн оролт болгон дээр одоо тухайн угсаатан болгон дээр маш өөр шинэлэг хөдөлгөөн өгдөг байсан учраас одоо яг одоо тухайн үеийн төгсөгч нарын бас чансаа бүжиг дэгдэх тэр найруулах одоо ур ухаанд багшийн одоо маш нарийн нэмтэн юмнууд нь одоо шингэсэн болоо гэж би боддог. Тийм учраас миний багш бол энэ бүжгийг дэглэж явснараа өөрөө зөвхөн бүжгийн урлаг биш соёлыг одоо түгэж явдаг ийм л гайхамшигтай настай буурал багш бил юм да. Тэгэхээр өвгдээсээс боломж зэссэн одоо энэ агуу түүхийн бүжиг бол өнөөдрийн 21 дэх зуунд ингээ үргэлжлээд бидний үед цаашдаа бидний үед энэ Nanjid багшийн хийсэн сургалтыг бид нар хийсээр үргэлжлүүлсээр байх болно. Nanjid-ийн дэглэсэн бүжиг бүхнээс Монгол ёс заншил, Монгол ах уй, нүүдэлчдийн давтагдашгүй амьдрал үнэртэж байдаг. Тэрээр Монголын бүхий л үндэстэн ясны ёс жаяг, ах уй, соёл, зан заншлыг уйггүй судалж, судалгаан дээр үндэслэн бүжгэн дэглэдэг учраас түүний бүтээлүүд үнэн бас үн цэнтэй байдгийг. Ардын бүжиг хөгжөөд эхлээд өдийн хүртэл хөгжсөн энэ олон мэрэгжлийн том чуулгууд, эрдмийн чуулгад болчиход явж байгаа энэ чинь өр үнэлсэн нь бол энэ ардын язгуур урлаг. Энэ бүх гавьяа зүтгэлийг ингээд аваад үзэхэд бол манай Nanjid багш бол Монгол бүжгийн урлагт нэгэн одоо үеийг эзэлж өөрийнхөө одоо дэг сургуулийг бүтээж өөрийнхөө эрдмийн бүтээлүүдийг тойрвож боломжлол болгож өөрийн заах арга үндсэн хөтөлбөрүүдийг манай соёл урлагийн их сургууль бол ингээд үнэт эрдэнэ болгож үлдээсэн ийм гавьяатай уран бүтээлч, сурган хүмүүжүүлэгч, судлаач эрдэмтэн хүн гэж ингэж хэлэх байна. Nanjid бол ийм том өгөөж Монголын урлагт үлдээсэн. Үлдээгээ зогсоогүй цаашаа үргэлжлүүлээд өвлөгдөөд явах тийм боломжийн замыг тавьсан ийм л
гайхамшигтай бүтээлч үе маа л гэж. Одоо үжгийн ардын доо үжгийн ус энэ жавлага. За тэгээд энэ соёл урлагийн сургууль бус газруудад бол шавнартайгаа нийлээд шавнырынхаа нусламжтайгаар юм уу эсвэл шавнартаа заагаад энэ олон бүтээлүүд гарсан. 60 гаруй 70-аад одоо бүжиг өөрөө найрал дэглэсэн байдгийг. За тэгээд мөн дэдийн хэмжээний одоо бүжигт өөрөө гоцлол бол нэг 10 гаруй оройд одоо гоцлол болсон байдгийг. Энэ одоо төрөний судалгааны номнууд бичсэн. Энэ бол нэг хүн өөрийнхөө одоо амьдралын утга учир гэж Монгол бүжгийн урлагт өөрийгөө зориулсан ийм хүн гэдгийг л би одоо бахархалтайгаар тэмдэглэж байна. Монголын урлагийг тээвж авч үлдээсэн үе үеийн бүжгийн ухаантангууд ирээдүйн од болж байгаа ирээдүйн бүжгийн багш нар болох соёл урлагийн сургуулийн хүүхдүүдтэй та бүхэнд урлах эрдэмийн болон Монголынхаа уламжлалт заншил ёс төгийг онолтой нь хамтдаа сурч багш нарынхаа энэ зааж өгсөн бүтээсэн уран бүтээлүүдийг түүхэн заншлыг мөнхөд хөгжүүлэн авч байгааг ирүүдийг дэвшүүлье. За манай Ахмад хувийнхэн бол их айхтар хүмүүс байсан байгаа юм. Тэг үнэхээр энэ өнгөрсөн зууны одоо дунд үед гэдэг юм уу да ер нь Монголын яг үндэсний урлаг язгуур урлаг бол бас жоохон бүдгэрх тийм хандлагатай байсныг бол бид нар бүгдээрээ бол сайн санаж байгаа. Гэтэл бол тэр үед бол манай Монголын урлагийн цөөхөн байсан энэ уран бүтээлчд маань одоо нэг хүн л ихэд асар их ачаа үүрч тий тэгээд бидэрт бол өнөөдрийн энэ урлагийн энэ сайхан эхлэлийг одоо энэ урлагийг одоо уран бүтээлчээр хөгжүүлэх боломжийг манай ахмадууд тавьж өгсөн. Тэдний нэг нь л манай одоо Сэвжид багшийн зааж чиглүүлсэн манай энэ ахмад үеийн бүжигчид тэр дундаа манай Нанжид багш. Уртын дуу гэхэд лор банцдгаа долгорж явгаа, дуурийн урлаг гэхэд хайдаг пүрвдэрч гэл ингээл явна шүү дээ. Тэгэхээр тэд нар бол байсан тулдаа өнөөдөр Монголын урлаг ингэж дэлхийн давтсан дээр ингэж гарсан юм аа. Би бол Нанжид багшигаа эрдэмтдийн зэрэг хамгаалаагүй ч гэсэн эрдэмтэн хүн гэж боддог. Тэр Сэвжид багшийн зааж чиглүүлснээр баруун Монгол бүжгийг, баруун Монгол бие биелгээг бол Нанжид багш шиг тгий судалсан хүн бол бараг байхгүй гэж хэлж болно. Тэгээ өөрийн гэсэн дэг сургуулийг Нанжид багш бол бий болгосон. Бүжгийн нэр томьёонуудыг шинээр бас бий болгосон. Бүжиг судлалтай холбоотой 3-4 ном бичиж шавнартай хүргэсэн. Олон шав нарыг дагуулж магистрийн ажлуудыг удирдах ингэж явсан гэдээ бодохоор манай Нанжид багш бол үнэхээр судлаач эрдэмтэн хүн мөн юм аа. Тэгэхээр бид нар бол хэдэн жилийн өмнө бүжгийн урлагийн сургуулийг бол бий даалгаж байгуулсан. Энэ бол мэдээч хэрэг манай ахмад бүжигчид манай энэ бүжгийн урлагт одоо бүжиглж байгаа уран бүтээлчид манай багш нарын хүсэл мөрөөдөл бол байсан. Тэг үнэхээр энэ ахмадуудын энэ бий болгосон бүжиг судлал гэж юм байгаагүй байсан бол бүжгийн урлагийн хичээлийн хөтөлбөрүүдийг манай ахмад үеийнхэн тийм чамбай боловсруулаагүйсэн бол энэ бүжгийн урлагийн сургууль байгуулах ямар ч тийм арга бололцоо бол байгаагүй гэдгийг бол та нар бол мэдж байгаа бах. Тэгээ бүжгийн урлагийн сургууль байгуулснаар бид нар энэ Монголын бүжгийг, Монгол бүжгийг энэ язгуур урлагаас нь тайзны урлаг болгохтол нь ингэж явуулж хөгжүүлж ирсэн. Одоо манай энэ багш нарын хийж бүтээсэн зүйлийг өвлөөл уламжлуулахад улам их хэрэг болсон болов уу гэж ингэж бодож байгаа. Нанжид багш бол олон сайхан шав нарыг бол төрүүлсэн. Тэд нар өнөөдөр бүгдээрээ энэ Монголын одоо бүжгийн урлагийн одоо нэгэн үеийг одоо авч явж ш. Тийм учраас нэгэн үеийг бол хүмүүжүүлнэ гэдэг бол энэ маш том гавьяа. Тэгээ саяхныг бол Нанжид багш бол энэ тайзан дээр оюутнуудтайгаа хамт бүжиглээ. Тэр хамгийн сүүлд соёл урлагийн их сургуулийн 20 жилийн ойгоор өөрийнх нь дэглэсэн бүжиг бол үнэхээр тэр Монгол бүжгийн бас чуулга болсон, бусад бүжиг дэглэгчдийнхээ бүтээлээс бас өөрмөц содон болсон ийм сайхан бүтээлүүдийг бол бас ингэж шав нартайгаа хамт ингэж хийсэн юм аа. Тэгээ үнэхээр ганцхан зүйлийн төлөө ингэж бүх насаараа, бүх амьдралаа утга учиртай зорцуулна гэдэг бол энэ бол асар их хөдөлмөр, асар их ухаан, асар их авьяас, асар их зүтгэл дэвчээр юм аа. Нэгэн насны авьяас бэлгэн Монголын бүжгийн урлагт зориулж тайзаар бүжиг дэглэж ангаар бүжигчин бэлтгэж нэгэн жарны тэртээ бүжгийн урлагаар Монголын нэрийг дэлхийн дэвжээнд гаргасан. Монгол түмний бахархал болсон туул, хуур, бие биелгээг ЮНЕСКОд бүртгүүлэхэд гарамгаа гавьяа байгуулсан Монголын урлагийн алтан үеийн төлөөлөл
нэрт бүжигчин, бүжиг дэглээж, бүжгийн багш, судлаач, Монгол улсын ардын жүжигчин, Монгол улсын гавьяач жүжигчин, Монголын уламжлалт бүжиг бие биелгээний хатан ижи хэмээн өргөмжлөгдсөн Дунжаагийн Нанжид авхайн тухай иймхүү өгүүллээ. Түүний хэлсэн биеийн биелэж байхад сэтгэл нь дуулж байдгийн гэсэн гайхамшиг түгээр нэвтрүүлгэн жаргая.